бол аюултай хөл орж иржээ наадмын өмнө яг л болдгоороо болжээ. Хулгай юм наадмын өмнө орж ирдэг. Цагаан сарын өмнө орж ирдэг. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр ярих ёстой асуудлыг улсын хурлын гишүүдээр одоо гараар нь могоо бариулж энэ. Энэ 7-2 дугаар заалт бол гаднаас гадаад улсаас 30%-аас дээш нийлүүлдэг шатхуун нийлүүлэх юм бол барьцаанд нь орж болохгүй шүү л гэж зааж байгаа шүү дээ. Одоо бол бид бүр барьцаанд нь орё гэдэг хууль батлах гэж байгаа. Энийг болох хэрэгтэй. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр яриад барьцаанд нь орсон ч гэсэндээ бид гайгүй байна гэж гарвал одоо дүүрсэн хэрэг эндээ ярий. Хоёрдугаарт энерги, эрчим хүч, бензин, дизель бол геополитикийн асуудлоо. Юун бизнесийн хууль гэхээс илүү тэнд геополитикийн асуудал ярддаг учраас үндэсний аюулгүй байдлын зөвлөл, тэр гадаад аюулгүй байдлынхаа асуудлууд ярддаг институцүүдээрээ яриач. Хоёрдугаарт монголчуудын бензиний асуудлыг өөр орны төрд мэдүүлэх гээд бид сууж байна. За ингэж болохгүй. Үн буулах ёстой. Гэхдээ бусдын төрийн карманд бид орж болохгүй. Үндсэн хуулийн 5-4 төр эдийн засгийг зохицуулна гэсэн болохоос биш. Үндэсний компаниудаа өшгөлж хайчгаад гадны төрд биднээс энэ бензинийхээ эрх мэдлэг өгнөө. Дээрэмднэ гэсэн үг байхгүй шүү. Зохицуулна гэж байгаа болохоос биш. Хувийн бизнесийг дээрэмднэ гэсэн үг байхгүй. За эцэст нь өөр ямар ч оронд ийм юм байхгүй гэж түр хэлсэн. Өөр ямар ч оронд бензинээ буулгах гад гадны төрд эрх мэдлээ өгсөн тохиолдол хаач байхгүй. Бензинээ үнэ буулгахын тулд энэ Киргиз, Узбек, Тажик, Болгарын жишээг хараараа алдаа хийсэн юмнууд байгаа. Гэтэ алдаагаа маш их үнээр зассан. Арслан хонь хоёр хэлцээрт орлол бол хонь мах болдгоо гэж үг бий шүү. Та нар минь анхаараарай энийг. Тэгэд үнийг буулгахын тулд тэр үндэсний компаниудтайгаа ярилцаач. Тэр шудраг өрсөлдөөнийхөө тэр өөр зохицуултуудаа ашиглахгүйгээр шууд гадны төрлөө хандаж болдгоо. Тэр хоригт орно. Шууд геополитикийн асуудал руу бид өөрсдөө оруулах гэдэг нь шүү. Тэгээд эцэст нь хэлэхэд нэг зүйл байна. Гой болно л гэж яриад, буунаа л гэж яриад. Оюу толгой асуудал орж ирж байхад 18 жилийн өмнө жаргана л гэдээсэн. Мөн жаргаж харагдаач. Жаргаасан байхдаа хэн хариуцлага үрж байгаа өнөөдөр? Цаг уурч улс төрч хоёр нэг адилхан нэг юм байдаг гэж байгаа шүү дээ. Хоёулаа ирээдүйн тухай ярьдаг. Яндасад. Хоёулаа ирээдүйн тухай ярьдаг. Плэдний үн бууна, онгоцны плэдний үн буунаа л гэдээ ирээдүйг яриад байгаа. Цаг уурч болохоор одоо удахгүй бороо орно гэж яриад байгаа. Цаг уурч улс төрч хоёрын харин ялгаатай нэг юм бий. Ярьсан юм нь болохгүй бол цаг уурч уучдаг байдаг, улс төрчд тоодохчгүй. Хачин гоёор дахиад тайлбарладаг. Улс төрчдөө өнөөдөр ярьж байгаа энэ бензиний үн буулганаа, плэдний үн буулганаа гэж яриад байгаа юм дээр өнөөдөр энэ хуулийн дээр ямар ч баталгаа алга. Зүгээр л Оросын төрд, бусдын төрд найр тавья, бууж өгье гэдэг юм баталгаагүй юм, арчаагүй юм ярьж байгаагаа анхаараасаа энэ хуулийг эргэж харж, ултаа суртаа дараагийн чуулганаар ярих нь зөвөө гэж үзэж байна.